Сайн бай цаана өрхөн мөндөд үзэгчтэй лав гаргийн мэд хүргэе. Терминал нэгтгийн чөлөөтэй ярилцлага цоо шин дугаараар үзэгч та бүхэнд улс орон даяар шууд эфирт хүрэхэд бэлэн боллоо. За бид өнөөдрийн дугаартаа нэгэн зочны студидтэй урьж авчлаа. Сүүлийн үед ер нь нийслэл хотод болж байгаа үйл явдал, олныг бухимдуулсан бас асуудлын талаар нээлттэй ярилцахаар нэг ирэхмиг урьлаа. Энэ бол авлигата тэмцэх газрын урьдчилан сэргийлэх соён гээгэр бол хилцсэн дид бүтцийн салбар хариуцсан ахлах ажилтан ахлах комиссар Тэрвш сайн байна уу? Сайн байна. За ажил албан өндөр байна уу? Сайхан амарч байна уу? Өндөр байна. За бидэд бас энэ 2024 он гараад бас ажил ихтэй байна. За авлигата тэмцэх газрын хувьд бол авлигын гэмтрийг шалгахаас гадна энэ авлигын гэмтрийг яагаад гарах болов? Шалтгаан нөхцөлийн судлах ажлыг гол нь хийдэг. Өөрөөр хэл шалтгаан нөхцөлийг судалж хийж дахин гарахгүй байх бодлогын одоо чиглэлийн ажлуудыг хийдэг. Тэгээд бодлогын чиглэлийн ажлыг хийхээр ямар ажлууд хийдгээр энэ гэмтрийг гарч байгаа шалтгаан юм байна. Дахин гарахгүй хахад ийм арга хэмжээ авч хэрэгжүүлэх зогс зүйтэй гэдгийг дэчтнээ байгуулалт бас зөвлөмж бол алмч хэрэг үрдэг. Үндсэндээ авлигата тэмцэх газар бол одоо авлигаас ангижрах тийм ээ урьдчилан сэргийлэх мөн одоо албан тушаалтнуудыг эдгээр гэмт хэрэгт холбогдохоос урьдчилан сэргийлэх хаана ямар асуудал гараад байна гэдэг бас зөвлөмжүүдийг тодорхой одоо яам агентлагуудад мэрэгжлийн байгууллагуудад зөвлөж ажилладаг гэж ойлгож байна тийм ээ. Ерхий чиг үүргийн хувьд бол ийм байх нь шүү дээ тийм ээ. Ер нь бол гэмт хэрэг шалгахаас илүүтэйгээр тэр гэмт хэрэг дахин гарахгүй болох арга хэмжээ авах юм бол гэмт хэрэг маань өөрөө ирээдүйд гарахгүй байх. Таны хувьд яг дид бүтцийн салбар хариуцсан ахлах ажилтан бүгэ ахлах комиссар. Тэгэхээр дид бүтцийн асуудал гэдэг маань барилга хот одоо энэ зам тээвэр тийм ээ энэ бүхэл асуудлууд эрчим хүчний асуудлууд орж ирж шүү дээ. Тэгэхээр сүүлийн үед нийслэл хотод олонний анхаарлыг татаад байгаа нэгэн асуудал байна. Энэ асуудлаас одоо юу ярилцлага эхлэе гэж бодож байна. Энэ бол мэдээж авт замын хашлах солих буюу энэ бродюрийн асуудал бол сүүлийн хэдэн жил бас нилээдгүй маргааныг дагуулж байсан гэсэн чинь энэ жилийн тухайд бол бүр илүү одоо ноцтой бас байдлаар асуудал хөндөгдөөд илүү одоо тодорхой тоо баримтуудыг иргэд олон нийт бас мэдэж түүний араас сэтгүүлч нар маань болон хэвлэл мэдээллийн хэрэгслүүд бас нилээдгүй хөөцөлтөж юм явж байна. Тэгэхээр яг авлигата тэмцэх газарт бол өнөөдрийн байдлаар одоо яг энэ авто замын хашлаг продюртай холбоотой ч юм уу тийм ээ энэ барилгын салбартай холбоотой ер нь хэд орчим авлигын хэрэг одоо шалгагдаад мөдөн шалгах үйл ажиллагаа ер нь явагдаад явж байна вэ? За яг одоогоор бас тоог нь миний хувьд бас хэлэх боломжгүй. Ерхэтэй авлигата тэмцэх газар бол жилд одоо дунджаар 160 орчим хэргийг шүүхжилж ажиллаж байна. За үүний бас нэг ойролцоогоор нэг 60-70 орчим хувийн шүүхэр шийдвэрлэгдээд гарч байгаа юм үр дүнтэй. За охир нөгөө төлөвлөх үйл ажиллагаан дээр бол мөрдөн шалгах ажиллагааны явцад болон одоо шүүхэр гимборотой тогтоогдсны дараа гарч байгаа нь бол 2022 онд жишээ нь 2.3 их найд буюу улсын төсийн 12% тэмцэх хэмжээний хохирлыг бид нөхөн төлөвлөсөн. Тэгээд ер нь яг хохирол гарахаас илүүтэй хохирол гарахгүй хурсан зэргэлж хийх ажлуудыг хийх нь чухал л та. Тэгээд сая та ингэ асууж нийслэл дээр ч юм уу энэ улс орон бүтээн байгуулалт хийж байгаа асуудал дээр нэг товчхон нэг тийм дүгнэлт хийхэд бол манай төрийн байгууллагуудын хоорондын уялдаа холбоо үүсэс болоод одоо эргэцүүлэн баримтчгүүд хоорондоо зөрчилддөг тий. За үүнээс нь болоод жишээ нь дэд бүтцийн бүтээн байгуулалтууд утаашрах чанаргүй хийгдэх шидэм эсвэл одоо аж ахуй нэгжүүд давуу байдал болох эсвэл аж ахуй нэгжүүд хугацаанд нь ажиллаа хийж чадахгүй байх ч гэдэг маш олон эрсдлүүд гардаг. За дэд бүтцүүдээр бол яг барилга байгууламж 3 ангилаа та. Нэг нь болохоор одоо байшин барилгын одоо барилгын ажил хэлээд байгаа. За нөгөөх нь автозамын барилгын ажил нөгөөх нь эрчим хүчний байр барилга боломж ажил гэсэн юм 3 хэсгээр явдаг. Тэгэхээр энэ 3 барилга боломж маань өөрөө яд түвхээр нэг нормтив гэдэг эргэцүүлэн баримтч гэдэг. Нормтив нь одоо сургуулийн барилгыг замыг барихад хэдэн төгрөгийн нэгж төсөв төртөгтөө бий болох уу гэдэг гол баримтчиг. Өөрөөр хэл ямар стандартуудыг барих уу гэдэг бүх одоо нэгтгсэн гол баримтч нь нормтив байдаг. Альта тэмцэх газар 2022 оноос эхлээд энэ дэд бүтцийн салбарт их зөвгцэн юм судалгааны ажлуудыг хийгээд явсан. Зам дагсан авлига, барилгын салбарт их авлига эрсдэл, эрчим хүчний салбарт их одоо үн тарифтай холбоотой нэгсэн судалгаа хийгээд ингэ явж байгаа. Тэгэхээр энэ судалгаанууд дээрээс ингэ хараад үзэхээр энэ салбар хоорондын энэ барилга байгууламжийг ингэ барих нормтивүүд нь бүгд өөрөөр тийшээ хараа суудсан юм байна гэдэг. Тийм. За жишээ нь барилгын одоо хөгжлийн яамч гэдэг нь барилгын байгуулалтын яамнаас гарч байгаа нормтив зам тээврийн одоо яамныхаа нормтив дээр зөрчилддөг.
энэ орны урдын тус зөрчилтөд ирэхээр нэг нь зам тавих гэдэг, нөгөөх нь барилга барих гэдэг. Эсвэл барилга байгууламжийн хажуугаар зам тавих гэж байгаа тохиолдол норн орнтын зөрчилтөд эхлэнгүүт дотоод нөгөө нэг инженерийн байгууламжийн хийх гэхээр төвхт болчихдөг. Эсвэл нэг нь хийгээд дуусангууд нөгөөх нь араас нь орт. Жишээл цоо шин зам тавьсны дараа манай дулааныхан орж ирэнгүүтээ дахиад нөгөө тийч хэвдээд дахиад ингээд сүйтгэж идэх нэг юм асуудал. Тэгэхээр энэ байгууллагын үйлдэл холбоог сайжруулах төрийн албаагчийн энэ бас энэ мэдлэг мэрэгжил чадварыг дэвшүүлэх асуудал байгаа гэдэг нь маш олон ингээд шалгалтуудын үйл ажиллагаа дээрс гарч ирч байгаа. Тэгээ энэ яг гарч байгаа зөрчил болгон дээр бид нар барилга утга байгуулалт болон засгийн газрыг хэрэглэх зам тээврийн сайд ч гэдэг юм уу холбогдох бүхэл сайтууд нь бид нар зөвлөмж өгөөж явж байгаа. Аа мэдээж хэрэг хэрэгжих цаг хугацаа шаарлагдтай. Яагаад тэгэхээр гигмент дотор шилбэл энэ болж байгаа бүх асуудлууд арилгахад арилгах ихээр хүний нөөц болон удирдлагын бас нөгөө нэг манлал мэдэн мэдлэгээсээ болоод удаашралтай явж байгаа. Бас хүсэл эрмэлзлээс л удаашралтай явж байгаа юм байна. За тэгвэл хоёлаа яг энэ продюри асуудлаас яриагаа хэллээ. Яг өнөөдрийн байдлаар бол Баянгол дүүргийн 11-р хороонд байрлах их нэлхсийн орчмын одоо замын хашлах солих буюу продюр солих ажил эхлээд нэг сар болсон боловч ажил дуусаагүй удаашралтай байна. Тэр хавийн одоо иргэд явган үний зам байхгүй автомашинаар хөөхөд хөшөд зорчиж байгаа мэдээлэл байна. Яг өнөөдрийн байдлын мэдээлэл шүү дээ, тийм ээ. Тэгэхээр яагаад энэ явган хүний одоо замаа засахгүй гэр шууд авто замын ашлаг буюу бродюрийг сольдог вэ? Ямар стандарт одоо таны сайн хэлдгээр норм норматив гэдэг зүйлийг мөрддөг учраас бид жил бүр энэ авто замын ашлаг буюу бродюрийг солих шаардлагатай болоод байна вэ гэдгээс яриагаа эхлэе. Стандартын тухай та бидэнд тайлбарлаж өгөөч. Алтай тэмцэх газар өнгөрсөн жилийн 5 сард Улаанбаатар хотын захирагч, нийслэлийн цэг дарга бүгд Улаанбаатар хотын захирагч Сүмсүмийн газаргаад яг энэ авто замын хашлага, явган замын автантай холбоотой зохис судалгааны ажил хийгээд танилцуулсан юм. Зөвлөмж өгсөн юм. Энэ зөвлөмжийн хугацаатай зөвлөмжийг хэрэгжүүлээ гэдэг. Зөвлөмжийн хэрэгжилтнийг 11.5 орчим хувьтайгаа ангалтгүй жилийн өмнө өгсөн зөвлөмжтэй. Тэгээ энэ юутай холбоотой юм гэхээр нэгт хэрэгжүүлэх хүсэл эрмэлзэл нийслэлийнхэн байхгүй байна. Хоёрт засаг дарга мэдээж хэрэг солигдсон одоо нэмэтэр гэдэг юм өдөртөж байгаа. За тэр зөвлөмжийн хоёр дээр энэ стандартыг шинжилж боловсруулаа гэж заад өгсөн байна. За стандартыг шинжилж боловсруулах шаардлагатай гэдэг энэ зөвлөмжчдээ юм бидний судалгааны ажил зүгээр шнэг гараагүй. Бид нэр зөвлөмж өгөхөөс өмнө салбарын төлөөллийг оролцуулаад шинжлэх ухааны технологийн сургуулийн доктор, профессор хүмүүсийг хүртэл оруулж авчиж чад ажил дээр хилцүүл хийсэн. Тэр хилцүүлэл дээр оролцогч нь стандарт нь болохгүй байгаа маа гэдэг. Жилийн өмнө хэлсэн. Тэгэхээр одоо зас нийслэл хотын засаг дарга сайхан хэлсэн дээ. Энэ юр боржуурын стандарт ч болохгүй юм байна. Энийг хөрчлөх ёстой гэж сая нэг 7 хоног нэг 2 хоног юм ярьсан шүү дээ. Энэ 7 хоногос стандартыг шинжилж үргэлжлүүлнэ гэсэн үү? Гэхдээ энэ 7 хоногос ч юм уу сарын дараа ч юм уу жилийн дараа биш байх уу? Гол нь стандартыг шинээр батлахч байгаа бол маш олон одоо чийлвэл зүйлийг судлах хэрэгтэй. Эрс тэрс уур амьсгалтай улс оронд ямар барилгын материал хамгийн их төсөртэй вэ? Байгалийн чулуун хэрэгтэй юм уу? Тэ? Эсвэл одоо энэ багсрамл аргаар одоо гаргаж авсан боржуур хэрэгтэй юм уу? Одоо бол бид нар хэрэглэдэг байгаа аюуг бол зөвхөн энгийн яг одоо барилгын материал үйлдвэрлэгч одоо мэрэгжлийн байгууллагууд бол наав шүүмжилж магадгүй. Гэхдээ би иргэдэд энгийн байдлаар танилцуулах одоо хэрэглэж байгаа бидний өргөн нь 18 см-тэй боржуурыг нойтой аргаар гаргадаг хөхгүй. Өөрөөрлөлт цемент хайргыг одоо зураад хатах байдлаар ингээд гаргаж авдаг. Энэ өөрөө яа түүхээр нар салих халуун хүүтэнд нөгөө өртөөд эхлэхээрээ бутарч эхэлдэг. Одоо энэ нийслэлийн яриад байгаа бол хамуураад байгаа хилээд байгаа. За тэгвэл Солонгос, Япон зэрэг энэ улс орнууд ер нь юу хэрэгэлдэх юм байна гэдэг эдгээр интернетээс адилхан басааг ууртай улс орнуудыг судлаад үзлээ. Тэгэхээр энэ өөр яг ямар одоо чиглэл стандартын морьжуурын төсөөд байна гэхээр нэг бол чулуун буюу одоо чулуун одоо хийцэлтэй гэх юм уу. Яг ч бас байгалийн чулууг одоо дэлхийн улс орнд хэрэглэхгүй. Тэрний яаж юм гэхээр хайргыг өндөр одоо даралтаар ингээд фризерийг шахаад тэгээд кимэл чулуу واخхой. Одоо бидний энэ худалдаа даваад нь хийгээд байгаа нийслэлийнхний аваад байгаа ч гэсэн энэ бол кимэл чулуу واخхой. Тэгтээ чанарын хувьд байгалийн чулуутай ойролцоо. Байгалийн чулууг байглаас нь авчраад үүсчих болсоор нь хэр өндөр зардалтай. Тэгэхээр дэлхийн улс орнуудын имэл материал хэрэглэж байгаа. Энэ дээр шүүмжлэх юм байхгүй. Тэнгүүд өөр нэг арга нь юу юм хэр багсрамл аргаар буюу үйлдвэрлэлийн технологи нь
хуурай аргаар гаргаж авсан боржоо байд. Тэр боржоор нь харахад ингээд таа ядс гадаа дотод яваад ирсэн уу? Манай зарим иргэд мэдчихэж байгаа. Солонгос одоо Японд жишээ ингээд яваад үцгэр боржоорууд нь юм барзгардуу юм хайрган жоо хил гарцсан юм шиг харагддаг юм боржоо. Энэ өөрөө төсвөртэй манай орчинд. Жишээл тэгээ энэ яг энийг ийм одоо боржоор авч идэв юм уу? Бидний зүгөөс мэдээж ирэх хэлэхгүй. Гол нь юу гэх юм бэ? Стандарт шинжилгээч байгаа бол судалгааг маш сайн хийсэн. Судалгаа муу гэснээс болоод отоо байгаа энэ боржоор чинь өөрөө 3 жил болохгүй тисэхгүй байгаа та. Гэхдээ хаана ямар орчинд энэ отоо байгаа боржууд боржууд маань хаграад байна гэдгийг нийслэлийнхэн мэдсэн юм яг л мэдчихлээ. Тэрний яаж юм хэр бороо нуус ус их тогтдог. Нар сүдэр ээлжилж одоо тусдаг ч гэдэм үү те. Өөрөөр л нөгөө байгалийн эрс дэрс уур амьсгалыг хамгийн их үүсэж байгаа сүдэр газар тоогоо боржуур бол ерөнхийдөө байжлаа шүү дээ. Тэгэхээр боржуур чи хатаад нороод хатаад нороод хоор өөр ингэдэг нөгөө одоо хамаарх уу ингэдэг нэг хатуу шин чанар алтаад байгаа гэдэг. Одоо бид нар бол альтай тэмс газар манай комиссарууд би дан ганцаараа ажилтгу манай чи нийслэлийг хариуцсан комиссар гэж байдаг. Барилгын байгуулалтын ямыг хариуцсан комиссар гэж байна. Замтигрийн ямыг хариуцсан комиссар, хчим хүчийг хариуцсан комиссар гэдэг шүү дээ. Манай комиссарууд бид хүн хамтарч суцлын үр дүнд л ер нь юм байд юм байна гэх. Тэгээ ерөнхийдөө нийслэлд бол бид нар хэд хэдэн зөвлөмж өгсөн. Тэрэн дээр юу гэж ингэж дандаа шинжилх ухааны үндсэлтэй. Гадаад улс орнд ийм судалгаа хийсэн байна. Петралын шинжилгээний юм байна. Аа жишээлбэл тас, давс бодис, бодисыг ашиглахтай ийм юм газар хэрэглэдэг юм байна. Температурын нөхцөлд ингэж явах хэрэгтэй юм байна. Энэ нөгөө давс бодисыг чинь цацдаг, цэвэрлдэг багажууд нь хоорондоо уялдаа холбоотой байдığım юм байна. Ингэжж хүний хөдөлгөөрийг багасгах чийж маш хурдан одоо жишээлбэл зорчих үйл ажиллагаа нээд юм байна ч гэдэм үү. Энэ бүх судалгааг бид нар нөгөө зөвлөмжийн хайжгаар давхар өгдөг, орчуулад өгдөг гэсэн. Тэгэхээр яг энэ бродюрийн стандартыг бид бол одоо ягштал баримтлаж байгаа гэж хэлэхэд бол бас буруудахгүй гэж би бодлоо. Яагаад гэвэл одоо жил болгон энэ төсвийг нийслэлийн төсөвт суулгаад ажил гүйцэтгэл ингэж явагдаж шүү дээ. Тэгэхээр стандартын хувьд би хари ярих гэдэг нь л дээ. Энэ одоо жишээ нь барилга бат байгуулалтын сайд болон зам тээврийн сайдын хамтран батлсан стандартаар бродюр нь замын зорчих хэсгээс дээш 15 см байх ёстой гэдэг. Яг энэ дөр нэг хоёр үнц гарч ирээд байгаа. За эхнийх нь боржуурын стандартад нийцсэн өндөр хэмжээтэй ч юм уу одоо тийм нойтон одоо зүйлээ одоо хатаагаар гаргаж авч байгаа юм уу одоо цементийн боржуурууд нь манайхан хэрэглэлээ шүү дээ. За энийг бол манайхан мөрдөж ажиллаж байгаа. Гэхдээ альт төмс газар өнгөрсөн жил болон энэ жил ямар асуудлыг нийслэлийн болон холбогдох байгууллагууд тавиад байна гэхээр эн тохирлын гэрчлэгээ авсан. Тохирлын гэрчлэгээ гэдэг нь нөгөө барилгын материал үйлдвэрлэгч нар гэдэг. Үйлдвэрлэгч нарыг бүтээгдэхүүний чанар дээр нь лабораторийн шинжилгээг одоо явцсан болон гинтийн байдлаар байнга шинжилээч. Одоо байгаль лабораторийн шинжилгээ чинь болохгүй байна гэж бид нар бас үздсэн. Тэр нь яаж юм хэр энэ амархан ингээд нөгөө 3 жил болоод бас эвдэрчдэг бас юм байна гэж бас байхгүй шүү дээ. Тэгээ ер нь амархан эвдрээд байгаа нь өөрөө цемент марк нь өөрөө яг 300 та хүрч байгаа юм уу? Хүрхгүй байгаа юм шүү. Тэгээд лабораторид яаж ажилтын гэхээр нөгөө тохирлын гэрчлэгтэй нөгөө нэг аж ахуй нэгж үтчих юм болохоор бүтээгдэхүүнээ лаборатори шинжилүүлэх гэдэг өөрөөсөө тэр боржоор явган замын автанга авч өгдөг байхгүй юу? Яг өөрөөсөө авч өгсөн марк нь цемент марк нь өндөр үуч болно шүү дээ. Арай чанартай хийснийг үзүүлчих болно шүү. Тэгвэл яагаад манай лаборатори газар дээр ноч үүсэхгүй? За бид нар бас энэ нөгөө төш бензинтэй холбоотой юм манаас комиссараас хариуцдаг. Ашигт матуулах хэсэгсний гасанд иргэдэх бас энэ төрш бензин төршийг хэмждэг бас лабораторид мэдэр очиж үтсэн. Нөгөө экспортлогч нөгөө импортлогч нөгөө компаниудаас авсан төрш бензинээ 3 литрийн савнд хийгээд лаборатори дээр өөрөөсөө авчиж өгдөг. Авчирч өгж байгаа нь өөрөө эрсдэл. Авчирч өгж байгаа нь өөрөө ноо актон дээрээ хүрдэг ч гэдэм үү тий шатах үзүүлэлт нөр өндөр газар дээр нь очиж шалахгүй лаборатори дээр авчир шалгахнараа газар дээр нь тий газар дээр нь очиж шалгах юм бол нөхцөлөлд ямар байгаа гэдэг нь гинтийн бодлон төлөвлөгөө шалгалтуудыг тогтмол хийчих хэрэгтэй байхгүй а тэгээд манай тонд хөрөмжүүд хуучирцаан гэдгийг энэ манай лабораторийн байгууллага дандаа хэлдэг лабораторийн байгууллага лабораторийн үйл ажиллагаагаа сайжруулахгүй бол өөрөө үндэсний одоо эрүүл мэндийн байдал барилга байгуулалтын чанар асуудал өдр ярих ямар ч боломж байхгүй юм байна. Тэгэлгүй хаа тийм ээ. Тэгэхээр лабораторийн хүчин чадлыг илүү сайжруулах төвшинг нэмэгдүүлэх асуудлаас яригдаж байна тийм ээ. Би энэ дээр стандарт гэдэг дээр одоо жишээ нь энэ ерөөсө хамгийн энгийнээр иргэдэд тайлбарлаад байгаа нь энэ
Авцамын зорчих хэсгээс дээш 15 см байх ёстойгоос идэгдсэн, эвдэрсэн 15 см-аас доош болсон учраас бид энэ авцамын хашлах бродюрыг солиод байна гэдэг тайлбарыг нийслэлээс өгч байгаа юм тийм ээ. Аа гэтэл энэ 15 см байх ёстой гэдэг стандартыг нийслэлээс одоо өөрчлөх гээд байна уу? Аль эсвэл материалын тухайд стандартыг өөрчлөн гэж яриад байна уу? Энэ дээр бас нэг ойлголтын зүрүү гараад байна. Материал аль аль талаас нийслэлийг нь тайлбарлаж байгаа. А зүгээр ер нь бол иргэдэд өгж байгаа гол мессеж нь энэ материал болохгүй байна гэдгийг ойлгуулах гэдэг хэлж байгаа юм болоо гэж бидний хувьд ойлгосон. А бидний зүгээс згсэн өмнөх жил одоо 2023 онд хийсэн барилгын байгуулалтын яам нийслэлийн цуглуулад эрдэмтдийн цуглуулсан хилцүүлэг дээр бас ямар дүгнэлт гарсан гэхээр энэ боржуурийн өөрөө стандарт буюу боржуур хийх одоо энэ стандартын нөгөө нэг тавигдах шаардлагуудыг өөрчлөхгүй болохгүй. Энэ нотой аргаар миний хэлээд бас нотой аргаар гаргаж авсан одоо шилүүлэн цементийг нөгөө хайрхтаа хойлоод гаргаж авч байгаа энэ боржуур чинь одоо бетонон хийцэлтэй болоод байна шүү дээ. Хийцэлтэй энэ боржуур чинь өөрөө тохирохгүй байна. Эсэргээрийн багсармал буюу одоо шилүүлэл салхигаараа тодорхой хэмжээнд нэвтрүүлдэг одоо ийм одоо бүх гадна талаас нь нөгөө царам одоо хийж байгаа барсар харддаг юм. Ийм материалаар боржуур моржуурыг чанартай материалаар хийх боломжтой гэдэг энэ үйлдвэрлэгч нар ч өөрсдөө хэлдэг. Тэг стандарт нь юм байгаа учраас яг стандарт нь хийцсэн юм боржуур хийж байна гэж ингэж танилцуулаад байгаа. А зүгээр та өмнөх асуултан дээр асуусан саяны асуулт нь нийлүүлдэд хариулахад яг одоогийн байдлаар нийслэл дээр бол бид нар зүгээр тавьж байгаа шаардлага нэг чинь. Стандартаа солиогүй байж яагаад чулуун боржуурыг худалдаж авсан бэ? 260.1 тэрбум төгрөг худалдаж авсан бэ. Гэтэ 260.1 тэрбум төгрөгийн дээр нь нөгөө авцамын хочих хэсэг нь явж байгаа л да. Нийслэлийнх нь бол яг гоо бүтээн байгуулалтын хувьд бол бид нар үүдээ зүг дараалтаа явж байгаа гэж үзэж байгаа. Тэрний үүрэг нь мэдээж хэрэг ашлахаас олцоод араас нь асфальт хувьчлах, хучлага хийх хэрэгтэй. Тэгэхгүй бол асфальт хувьчлалтаа хийчээд боржуураа солино гэхээр бас нөгөө боржуурч нөгөө нэг өндрийн нөгөө намдор зүрүү гарчиж байгаа байхгүй. А тэгээд нөгөө иргэдэд бас хилээд байгаа юм нэг ихээр боржуур өөрөө навхан болоод ирэхээр автомашинд явган замдыг хүр даваад гараад ирдэг юм уу? Тэгэхээр яг тэрийг асуух гээд байна тийм ээ. Тэгэхээр үндсэндээ дарааллын тухайд бол эхлээд авто замын хашлах буюу бродюрыг сольчоод дараагийн байдлаар замаа солих ийм дараалтаа явдаг гэж ойлголоо тийм ээ. Тийм, дараалт бол гэхдээ яг ямар бүтээн байгуулалт хийгээс хамаарна. Борооны ус болон энэ одоо тийм одоо энэ одоо борооны усыг зайлуулах одоо суугийн байгууламж хийх гэж байгаа бол энэ мэдээж хэрэг суугийн байгууламж хийгдэнэ. За зам өөрөө одоо жишээлбэл хит их хотоолттой доошоо суулцсан байх юм бол тэр асфальтын тэр доогуурч мэдээж хэрэг тэр нөгөө юу байна? Тэр одоо шорон давхаргын чинь одоо 15 см дахиж нөгөө үржилж ингэж эндүүж тавьж хагаад асфальта асфальт итер тавих байсан өмнө боржуура тавиад эхлээ шорогоо ячаад дараа нь боржуур тавиад дараа нь асфальт очилтаа мэдээж хэрэг хэлдэ. Эвдэрлээсээ шалтгаалаад тийм гэсэн үг. За түрүүн таа бас асуусан тэр нөгөө их нэлхсэн тэр үнсэлдээс доошо урууддаг хэсгийг засахгүй одоо бараг сар боллоо шүү. Бид нэр яг энэ манай салбар харьцуун хөмсөрөөд нэгт өдөр хотод яг энэ бүтээн байгуулалт хийж байгаа хэсгүүд төр бид нар очиж үзсэнэлтэй газар дээр. Тэгээ яг тэр зургийн тэр хэсэг дээр бол шүмжил мээр зүйл байгаа. За өчигдөр нийслэлийн автоцамын хөгжлийн газрынхан за дээрээс нь худалдаа авах ажиллагааны газрынхан та уулдсан. Танах яг худалдаа авалтын материал гэрээнүүдээ бидэрт одоо ингээд өгөө. Бидэрт үн шинжилгээ нэгэд авсан. Тэгжээ хоорондоо яасан гэхээр энэ ажил авсан компаниудыг ажил авахаас өмнө та нар яагаад нэг дуудаж уулзаад иргэдэд төвөгч хэрэгдлгүүгээр энэ ажлаа гүйцэтгэх шүү. Тэ? Иргэдийн зорч хөдөлгөөнийг хаахгүй шүү. Авцамын зорч хөдөлгөөнийг хаахгүй шүү. Иргэн төвдөө үйл ажиллагаа явуулах шүү гэж та нар яагаад ийм сургалт заавар маягийн юм хийх хүм бие. Жишээлбэл их нэлхсэн орчим дээр зургийн тэр орчмын тэр явган хүний зам дээр баахан тэр болон дээр тавьсан тэр чулуунууд аваачаа тавьдсан. Тэрийг иргэд тойрч гарахтай авцам руу ороод буцаад явган зам руу ороод буцаад ингэж тэр компанида яг энэ талаараа ингэ тодорхой хэлсэн бол яг ажлаа гүйцэтгэх үедээ тэр чулууга авчираад ирэх боломжтой. Нэг бол ойрхон одоо чил тэр ойрхон гэр оролтын айлуудаа хамжаа. Хашаанд нь төр байршуулаа тий. Тэгээ хатгалт хамгаалтын хөлсийн одоо юу гэдгийг сарын 100,000 төгрөгөөр өгч хашаанд нь байршуулаад маш олон ингэдэг нөгөө иргэдэд төвгүү байдлаар шийдэх боломжтой байгаад танаа мэрэгчлэнүүд яагаад газар дээр нь ажиллахгүй байгаа юм бэ? Тэгээ нэг хотын дарга юм хотын одоо менежерүүд нь ингээл очиол нэг дарга нар нь очиол ингээл
нэг лайвгээ сэтгүүлч нарт очиод оо энийг одоо та нар засгээд доод төвшөндөө та нар яагаад хэлтэ сайн тавьж чадахгүй байгаа юм бэ гэдгийг бид нар хэлсэн. Нийслэлийн засаг дарганы тамийн газраас өнгөрсөн 7 хоногт яг одоогор мөрдөгдөж байгаа стандартыг энэ 7 хоногос буюу энэ 7 хоногийн даваа гаргаж хэлсэн гэдэг мэдээллийг хэвлэл мэдээллийн хэрэглүүдээр цацсан байна. Тэгээд одоогийн байдлаар стандарт өөрчлөгдсөн үү? За, стандарт өөрчлөгдсөнтэй холбоотой стандарт нэг ийм болж байгаа гэсэн мэдээлэл бол альтаа тэмцэх газарт ер нь ирээгүй. За, ерөнхийдөө бол яг хуу өөрчлөлтүүд гарах нь бид нар өөрсдөө судалж мэддэг л тийм манай хариуцсан комиссарууд төр судлагч байгаа болов уу гэж харж байна. А тэгтээ өчигдөр бас нийслэлийн бас удирдлагууд бид нар юу хийсэн гэхээр альтаа тэмцэх газараас 2023 онд хөрвүүлсэн хотын захирагчид хөрвүүлсэн 23-р 5 сард хөрвүүлсэн зөвлөмжийн 2 дээр нь стандартыг шинжилж батлахаа гэж заасан байгаа шүү. Батлагдсан мэрэгжлийн байгууллага ингээд шинжээч те эрдэм докторийн судалгаа шинжилгээний нэр хүмүүс чий гэж зөвлөсөн байна. Энийг барьаарэ гэж бид нар бол сануулга хэлсэн байгаа. Тэгээ ер нь бол яг уу манай төрийн байгууллагын гаргадаг нийтлэг алдаа бол юу гэхээр альтаа тэмцэх газар ч юм уу эсвэл дэжитний байгууллагуудаас хүүлсэн зөвлөмжийг бол дагалт үүр эхлээ шийдрээ гаргадаг. Дараа нь өгөөдгөө мэдээж хэрэг алдааттай болдог. Дахиад өөрчлөх асуудлыг нь холбогдох байгууллагууд нь хөрвүүлдэг гэдэг юм. Иннээс энэ болгон дээр ч нөгөө нэг иргэд бухимддаг юм асуудал байна. Тэгэхээр үндсэндээ энэ мөрдөгдөж байгаа стандартын төвцөлч албан ёсоор шинчлээгүй хэрнээсээ мөн одоо яг бол одоо яг өнөөдрийн байдлаар шинжилсэн гэж бол би мэдэхгүй. А гисэн атл одоо энэ цементэн продюрыг чулуун продюраар сольж байгаа үйл явц бол хэдийнэ эхлээд явцсан байна шүү. Тэгэхээр энэ өөрөө зөрчил гэж үзэж болох уу? За бид нар бол хэд хэдэн яг энэ нийслэлийн нийслэлтэр бол яг нийслэлийн замын өгөгдлийн газар тэр 150 тэрбум төгрөгийн худалдаа ажиллагаа зохион байгуулагдсан. За нийслэлийн худалдаа ажиллагаан дээр 80.5 тэрбум. Улаанбаатар засвар ашилтын газар дээр 29.6 тэрбум нийт 260.1 тэрбум төгрөгийн худалдаа авалтна. Ганцхан нөгөө нэг энэ чулуун боржоор биш нөгөө хүчлэлтэй ажил мэл авцамц засварын ажилтайгаа цуг нийлээд энэ мөнгөнд явж байгаа. 260 тэрбум. Тэгтээ яг таны асуулснаар за та нар яг энэ худалдаа ажиллагаа төсөв төлөвтөө хэдэн сараас хийсэн бэ? 4 сараас хийсэн гэж чам. Гэтэл манах ч өөрөө 4 улиралтай эрсдэл суур амсгалтай барилга байгууламж бүтээн байгуулалтын ажил өөрөө хэдэн сар явдсан шүү дээ. Улиралын шин чанартай. Тий. Тэгэхээр яагаад энэ ажлаа та нар 1 сард хийгээгүй юм бэ? Худалдаа ажиллагаа яагаад 3 сараас өмнө хийж дуусгах чадаагүй юм бэ? Тэ? За, энээс өмнө стандартаа яагаад солиогүй юм бэ? Гэдэг асуултыг нийслэлтэр тавьчаа. За тэгэд хэд хэд асуудлуудын 1 2 3 гэдэг дараалал хэлэхэд нэг нь болохоор яаж юм гэхээр яг таны асууснаар стандартаа солиогүй ээжж чулуун одоо боржоор худалдаж авсан. Чулуун боржоор гэдэг одоо хэдүүлээ яриадгүй авцамын ашлага худалдаж авсан. Чулуун авцамын ашлага худалдаж авсан. Чулуун хийцэлтэй их юм уу яг ч бас энэ байгаль мас чулуу биш. За дараачих нь болохоор зарим газар ялангуяа сонгонд гүйтгэж байгаа дөрвөн газар дээр сонгоо харахад өөрөөр хэлбэл дөрвөн газар дээр хийж байгаа авцамын бүтээн байгуулалтын ажил дээр барилга байгууламжийн зор төсөл огт хийдэг. Зор төсөл огт хийдэггүй байх гэдэг. Тэгэхээр одоо ажил үргэлжлүүлж явж байгаа. Тийм. Төсөв төртгийг тооцох боломжгүй гэсэн. Төсөв төртгийг тооцоогүй байгаа тохиолдолд худалдаа ажиллагаа мэдээж хэрэг нийт тэдэн дүгнэний төсөвтэй гэж гаргаж ирэх боломж байхгүй шүү дээ. Энэ өөрөө маш том авилга эрсдэл байдаг. Бид нар энэ барилга ут байгуулалтын яам, зам тэрийн яамнууд дээр яам одоо энэ засгийн газар хэрэглэх газар дээр хөрвүүлж байгаа зөвлөмжүүд дээр яж ирэхээр улсын төсөв чил болгон зургуу ажлууд ороод батлагдаад байна. Улсын хурлаар ороод батлагдаад байна. Тэр энэ авилга эрсдэл байна. Тийм. Зураг нь хийгдээгүй байх чинь төсөв төртгийг яаж гарах вэ гэж. Жишээл тана энэ одоо энэ Монгол HD телевизийн барилгыг одоо барих одоо зураг нь гарч байгаа хитэн давхар байх уу ямар одоо хитэн цонхтой байх уу тэ одоо давхар хоорондын одоо өндөр нь тааз нь одоо шалнаас тааз хүртэл хитэн метр өндөртэй байх уу гэж метр квадратын үнэлгээ гарч ин штэ тэгж төсөв төртгөөр гарна. Гэтэл төсөв төртгөн тодорхойгүй байхад худалдаа ажиллагаа зохион байгуулдаг. Зураг нь гараагүй байхад худалдаа ажиллагаа зохион байгуулдаг. Тэгээ яг ийм тохиолдолд хоёр эрсдэл үйл тэ. Нэг нь болохоор аж ахуй нэгжид хөөсөрсөн одоо их мөнгө өгнө төсөвтэй их мөнгө өөрөөрлөл 5 төгрөгөөр хийх ажлыг 10 төгрөг болоод өгөөд илүү өөх нэг л эрсдэлтэй. А нэг бол 10 төгрөгөөр хийх ажлыг 5 төгрөг аж ахуй нэгж өгөөд аж ахуй нэгжийг хохирох юм шиг л. Нэг бол аж ахуй нэгж их хэмжээний мөнгөөр ажиллах гүйцэтгэн нэг бол төсөвт хөртгөн хөрөхгүй баг мөнгөөр ажиллах гүйцэтгэн ийм байгаад асуудал байдаг. Тэгэхээр нийслэлтэр бол эхний ээлжинд бол
стандартаа өөрчлөөгүй гэж худалдаа авалт хийсэн бол харагдчаа. За зарим ажлууд дээр бол зурган батлагдаагүй байхад худалдаа ажиллагааг зохион байгуулсан. Өөрөөр барилга байгуулах хэмжээ ажиллаа гүйцэтгэж байхдаа зурга нөхөж хийж сурчаа. Эдний бол хамгийн том жишээнүүд бол одоо энэ авц зам дээр гардаг байхгүй. Тийм. А 260 тэрбум төгрөгнөөс зөвхөн авто замын ашиглахад одоо зарцуулсан төсвийг тодорхойлж чадаагүй байгаа гэсэн үг тийм ээ. Тий, яг нь ер нь бол төсөв нь бол нийтээр ер нь гарч байгаа. Гэхдээ манай дээр шалгалтын ажиллагаа гүйцэтгэж байгаа учраас одоо иргэд ч гэдэм үү одоо мэрэгжлийн шинжээчнэр хоорондоо маргалдаж шүү дээ. Одоо сүүлийн үеийн сошиалор энэ Японы хиттийн одоо нөгөө худалдааны сайтууд дээр чулуу ашлах 20,000 төгрөгтэй авах чинь 90,000 төгрөгөөр орж ичин ч гэдэм үү тийм үү. Ийм одоо бас маргаанууд явж байгаа. Тэгэхээр яг энийг бол шалгалтын ажил эцсэн шийдвэр дууссаны дараа манайхаас тодорхой мэдээлэл өгнө л дээ. Энэ явууны замын стандарт жишээлбэл манай улс оронд юу яаж мөрдөгддөг юм бэ? За олон улсад ч юм уу бид гадаад оронд явж байхад явууны зам тэгээд ногоон байгууламж автозам гэсэн юм гурван параллел одоо хэсэг байна шүү дээ тийм ээ. Тэгэхээр үндсэндээ бид ойлгохтой бол автомашины замаар явж байгаа автомашин ослоогоор гарсан тохиолдолд шууд явууны замаар орохгүйгээр дунд нь одоо ногоон байгууламжийг тэр мод ургамлыг мөргөх байдлаар ч юм уу тэр хурдан саарч явууны зам дээр очиж эрсдэл одоо үсэх тэр хувийг бууруулж ийн гэж ойлоод байдаг. Гэтэл манай Монгол улсад явуу хүний зам маш хангалтгүйгээс гадна Улаанбаатар хотын хэмжээнд шүү дээ. Явуу хүний зам 1-дүгээр хангалтгүй аа. 2-дүгээр хангалтгүй байгаа дээр явуу хүний зам болон ногоон байгууламжийг сайжруулахгүйгээр шууд авто замын одоо бродюр солих ажлаас эхлэх нь ер нь зүйтэй юм уугүй юу гэдэг дээр бас иргэдийн шүүмжлэл нэлээдгүү харагдчихэйн. Энэ бол зөвхөн миний дүгнэлт биш шүү дээ. Олон нийт ийм санаа бодолтой байна. Тэгэхээр энэ продюрийн үндрийг одоо бид ягштал баримтлаад энэ 15 см-ыг барина. 15 см-аас доош байгаа учраас бид зайлшгүй солих шаардлагатай байна гэдгийг нийслэл зэрэг дараа нь хамгийн газраас удаа дараа иргэдэд тайлбарлаж байна тий. А гэтэл цаана нөгөө явуу хүний замын стандарт бөгөөд ногоон байгууламжийн бас стандарт хэмээн одоо энэ ландшафт бол манай Монгол улстай сайн хөгжөөгүй байна л да. Гэсэн хэдий ч эдгээрийг орхидулсан хэрнээсээ зөвхөн энэ авто замын ашиглахын стандартыг ягштал мөрдөх нь ер нь зөв зөвтэй асуудал юм уу? Одоо үндсэндээ бол бид ингэж ойлгоод байна л да. За ногоон байгууламжгүй явган хүний зам сайн биш учраас ямар ч хэсэн төрүүлээд автцаа машиныг явган хүний зам руу орохоос сэргийлээд энэ бродюрийн стандартыг ягштал мөрдөж ийнө гэж ойлгох уу? Тийм. Яг стандарт гэдэг бол энэ аяг гол ийм нэгцтэй, ийм өндөртэй байх хэвээр, ийм материалаар хийгдсэн байх хэвээр гэдгийг зааж өгөөд байна. Хамгийн гол асуудал нь яг таны ингэж өөрөө чинь сая асуултанд дотор ч гэсэн ингэ яваад байгаа байхгүй юу? Энэ ажлын зураг гэдэг зүйлийг заавал хийх хэрэгтэй. Хот төлөвлөлт зүү тогтлын хувьд бол бидэнд их ойлгомжгүй байгаа хэрэг тийм. Зүү тогтлол нь болохоор би хэлэх гээд байгаа юм нь юу гэхээр газар олголт нь эхлээд явах хэвчтэй мөн хот төлөвлөлт нь эхлээд явах хэвчтэй мөн гэдэг асуудал байна. За мэрэгжлийн байгууллагууд ч гэсэн одоо манайх нөгөө зам дагсан авилга барилгын салбарын авилга эрсдлийг хилцүүлэх дэр хийж гисэн. Зөвшөөрөл өгүүлэлтүүд нь хот төлөвлөлтөөс эхлээд өгөх хэвчтэй байхгүй юу? Эхлээд хот төлөвлөлт нь хот маань яг ийм байх хэвээр. Явган замын өргөн нь авто замын өргөн нь ийм байх хэвээр. Хажуугаар нь одоо жишээлбэл ундаг дугуй болон энэ скутерүүд явах ингээд замууд нь байх хэвээр ч гэмүү. Хот төлөвлөлт яаж хийгдсэн бэ? Тэрнээсээ шилтгаалж байгаа. Тэгэхээр манайх болохоор яасан ихээр нөгөө одоо байгаа ихних баримт бичиг миний хэлээд байгаа ноор норомтыг өөр хоёр тиш араас суудсан ноор норомтыг бид нар одоо өөдөөснөөс нь харуулаа гар бариулах гээд одоо альтаа тэмцэх газар л санаачлаад хийчихлээ л та. Салбарын зам тээвэр болон барилгын яамдууд нь энэ талаар юу ч огт ажил хийдэггүй. Зүгээр өөр өөрсдийнх нь зам юм байх хэрэгтэй гэдэг, барилга юм байх хэрэгтэй. Гэхдээ зам барилга чи өөрөө дэд бүтсэн бүтээн байгуулалт болоод энийгүр чи хэн зорчих юм? Хүн зорчихно. Иргэд зорчихно. Иргэдэд ээлтэл ийм орчныг байх хэрэгтэй. Аа тэгээ энэ орн нормууд дээр чи үнэлээд зураг буюу хот төлөвлөлтэй ажил маань эхлээд хийх хэрэгтэй. Эхлээд хот төлөвлөлт нь хийгдээд дараа нь барилга байгууламж газар олголтууд нэг хийгдэж явах хэрэгтэй байхгүй. Гэтэл энэ ажлууд маань өөрөө стандартын хувьд ингээд ондоо. Одоо жишээлбэл одоо бүр аргаа ороод яг одоо би бол таныг бол одоо иргэн одоо Улаанбаатар хотын иргэн, бичс Улаанбаатар хотын иргэн хэлж шít. Уу энэ яг боржуура нэг тавих хэрэгтэй юм уу, замаа нэг тавих хэрэгтэй юм уу? Бүгд л яг нэг стандарт норм аргачлалын дагуу нэг зургаар хийгдээд явах хэрэгтэй. Ганцхан явган зам дээр ингээд анхаарал хандуулад явах юм бол эн чим авто зам а дээрэс нь замын доотлох бүтээн байгуулалтын асуудал хүртэл яваад байгаа байхгүй тий. Тэгэхээр ингээд нөгөө ганцхан энийг гэж юу гэсэн бид нэр
авч үзэж болохгүй. За энийг бол би яг энэ үгийг хэлж байна гэхээр энэ дэд бүтцийн салбарт ажиллаж байгаа инженерүүд, яам тамгын газарт ажиллаж байгаа мэрэгчлэнүүд дараа нар бүгд л энэ дээр анхаарах хэрэгтэй. Тэгээ эргэн төвтэй ажил хиймээр байна. Одоо ялтай тэмцэх газараас ерөөсөө хилцүүлэг арга хэмжээ зохион байгуулалтаа дараа нарт юу хэлж байна гэхээр эргэн төвтэй хэдүүлээ ажиллая. Тэ? Монгол улсын иргэд одоо ингээд уур бүхэнд стрессгүй ингээд ажиллая. Яагаад авц зам дээр ус тогтоод байгаа? Яагаад явган явган хүний зам дээр ингээд ус тогтоод байгаа? Ус сайдуулах хоолойг анханасаа яагаад хийж болохгүй байгаа? Зурга яагаад анханасаа ингэж хийж болохгүй байгаа? Энэ авц зам барилга байгуулагч зураг дээр чи энэ нөгөө нэг борооны усыг зайлуулахтай холбоотой юм. Зохицуулж юусэн алга байна шүү дээ. Тэгээ нөгөө барилга барихтаа хүртэл нөгөө нэг дээд давхраас ирж байгаа тэр одоо ус сайлуулах шугамар ирж байгаа усыг манайх яаж нэхэр шууд явгууны зам руу шууд гойжулж байгаа хөөхгүй. Тэр чинь тэг гэтэл эн чинь доод инженерийн байгууллагууд руу шууд орчмоор байгаа хөөхгүй. Ингээл цэгцлэхстой бүгд одоо нэг зүг рүү харах хөстой ийм ажлууд бол маа тэр зөндөө байна. Та бүхэн өнгөрсөн жил нийслэлийн төсөв дарганы тамгын газар зөвлөмж хөрвүүлсэн гэж байна. Мөн үүнээс зөвлөмж хөрвүүлэхээс өмнө 2-3 жилийн хугацаанд ер нь судалгаа хийгдсэн гэж ярьж байна тийм ээ. Тэгэхээр яг энэ судалгаан дээр та бүхний гаргасан энэ зөвлөмжийн үрэнд би бас асуух гээд байна л да. Ер нь өмнөх жилүүдэд энэ нийслэлийн төсөв дарганы тамгын газраас энэ одоо хот төлөвлөлт тогтчлтын ажлыг хийхдээ энэ дотоодын продюсерийн үйлдвэрүүдтэй ер нь хамтран ажиллаж исэн кейс байна уу? Тийм боломж байсан уу? Тэ? Ер нь ихэвчлэн бид бол бүгд найрамдах тал дард улсаас импортлчин гэдэг мэдээлэл олон нийтийн мэдээллийн хэрэгслэр болон иргэдийн дунд явж байгаа. Тэгэхээр яг өмнө жилүүдийн кейсүүдээс та хэдийн судалгаанд ер нь үр дүн яаж гарсан бэ? Дотоодын компаниудтайгаа ер нь ажилласан уу? Яг худалдаа авалтуудыг аваад үзэхээр гүйцэтгэж байгаа компаниуд хаанаас материал авч яаж гэдэг бид тэр ингээд судлаад үзсэн. Дотоодын компаниудаас л өмнөх жилүүд дандаа авч байгаа. Явган замын хавтан дээрээс нь авц замын борж үзвэл чинь дотооддоо манай хангалттай үйлдвэрүүдтэй болцсон. Тохирлын хэрэгслэгтэй үйлдвэрийн шат амжилттай иймэрхүү томоохон үйлдвэрүүд бол байгаа. Гол нь нөгөө нэг стандарт нөгөө материалын чанараа өөрө хангаж чадчихна гэдэг ба шүү дээ. Ер нь бол яг нь нийслэл энэ дүүргүүд явган замтай холбоотой асуудал дээр бол биднэрт ч гэсэн бид нар газар дээр нь очиод үзээд ч гэсэн материалын чанар хангалт гэдэг. Жилийн өмнө 2 жилийн өмнө нээсэн одоо ялангуяа тэр нөгөө хамгийн их хэвдэрдэг юм юу гэхээр нөгөө хараагүй нөгөө нэг хараа мото хүмүүсээр үснэ хөтөч автан мэт шар. Тэр автангууд бол хамгийн их хэвдэрдэг юм. Энэ ч маань дотооддоо л үлдэрч байгаа шүү. Ер нь бүгдийн дотоод. А чулууг бол дотоодтоо буюу одоо чөлөөл үлдэрлээд гаргаж яа гэхээр мэдээж хэрэг чулуун хийцлийн маад үлдэрүүд байна. Эдгээр тодорхой хэмжээнд ийм их хэмжээгээр одоо шилбэл төлөвлөлтсөн ажлуудыг хийхэд бэлэн бол байхгүй байгаа юм шиг байгаа. А тэгээ дээрэс нь нөгөө нэг байгалийн чулууч нь өөрөө хэд дах үнэтэй байдаг. А харин юу нөгөө яг одоо энэ нийслэлд харагдаад хийгдэт байгаа энэ чулуун байна. Одоо шилбэл борчур гэдэг байгаа. Энд чинь болохоор 2-3 төрлийн хайрхыг автомат хөрөмжөнд хийгээд 2-3 талаас нь ингээд шахаад фризээ харга фризлээд ингээд өндөр даралтаар хэмэлж чулуу гаргаж авсан л битралтай. Энийг энэ бол угаасаа тодорхой хэмжээнд судалтаж авах боломжтой юм уу тий байт юм болоо гэж харсан. Гэтэ мэдээж хэрэг нөгөө нэг цементээр хийснээс бол үнтэй байна. А тэгэхээр өмнөх жилүүдэд бол дотоодоос энэ хэрэгцээг олсон гэж ойлголаа тийм ээ. А одоо яг энэ зах зээлийн үн ханш болон нийслэлд нийлүүлэгдсэн үн ханшны хооронд ер нь зөрүү гарсан байсна та бүхний судалгаан дээрээс ер нь ямар үр гарсан бэ? Жишээ нь өнөөдрийн байдлаар ихэд энэ барилгын цагийн мэн сайт дээр би сая харлаа л да. 1000 хэрэгцээ 300 180-тай одоо нэг ширхэг бродер 28500 төгрөгтэй юм. Төрийн үтэй байгаа юм зах зээлийн ханш гарч ирж байна. Тэгэхээр яг нийслэлд нийлүүлэгдэж байгаа энэ худалдаа одоо ажиллагааны хүрээнд нийслэл продюсерийг юу хэдэн өрөөр худалдаж авдаг юм бэ? За яг бид нар бол судалгааны ажлаа хийгээд явж байгаа. Гэхдээ эцсийн бас дүгнэлт гараагүй. Нийслэлээс ирсэн гэсэн тооч гисэн ингэж яж чаана. За өмнөх одоо бидний хэрэглээд байгаа нэг хамруулаад байгаа гэдэг юм борчор байгаа шүү дээ. Тэр бол 29700-аас 36700 төгрөгтэй. За ээл хэлбэрийн гэдэг нөгөө нэг боржуур нь өөрөө ээл хэлбэрийн авц замынхаа нэг хэсэг болоод нөгөө ус зайлуулах шугамтай эсвэл ихвчлэн тавигддаг юм эсвэл. За тэр бол мэдээж хэрэг нөгөө арай их материал ордог учраас 55,000-аас 72,000 төгрөг. За чулуун үйн одоо боржуур авц замын ашлаг болохоор 90,000-аас 110,000 төгрөг гэсэн юм. Юутайгаан татвар матар нөгөө тээвэр мөвтэйг орчвэд
гэж байгаа болов гэж байгаа. Гэхдээ энэ бол бидний судалсан эцсийн бас дүн бол биш. Өөрчлөгдөж магадгүй. Гайлар орж иж байгаа мэдрэгэн баримт юмнуудыг бид нар ч гэсэн харна. Ийм байгаадах. А зүгээр ер нь байнга солиод идэг гэдэг нэг юм асуудал яваад байгаа. Эвтрэг байгааг нь солиод байгаа. Бид нараас тэрийг харж л байгаа. А манай удирдлагын зүгээс ч гэсэн яг энэ асуудлыг судлаа гэдэг чиглэлөөр бид нар судлаа явьж байгаа. Энэ байнга солиод байгаа гэдэг асуудал дээр болон материалын чанар, тэгээд энэ иргэдэд ийм одоо чиглэл төвхтөө ийм барилгын ажил гүйцэтгэдэг, эсвэл хийсэн ажил нь одоо зорч хөдөлгөөнд одоо саад учруулдаг тийм одоо уялдаа холбоотой биш ийм асуудлууд байгаа нь юу гэж хэр төрийн байгууллагууд хоорондоо уялдаа холбоо алга. Одоо уялдаа холбоо гэж юм ерөөсөй байхгүй. Нэг жил дүүрэг орон нутгийн хөгжүүлэх сангаараа тэр ойр авийнхан явган замын автан сольчдөг байхгүй. Нэг жилийн заяа. Бид нар хүрдээ тогтоцсон одоо кейс жишээ байна. Дараа жил нь яаж ийнэхээр нийслэл хийчихдэг. Нийслэл өөрсдөө төсвөр хийчихдэг. Яг энийг яагаад төрүүжил сольсон байж байгаа ч явган замын автан ац зам ажиллагааны төрүүжил сольсон байгаад яагаад сольчих вэ? Оо төрүүжил дүүрэг хийсэн байлээ. Энэ жил нийслэл хийж байгаа. Тэгвэр хилцүүлэг дээр бид нар асуусан байхгүй. Ягаад ийм болоод байгаа юм гээд холбогдох дараа нараас зүхээр. Оо яг нийслэлийн хариуцах явганы зам дүүргийн хариуцах явганы зам гэж хуваарлж өгөөгүй болохоор мэдэн сольчих чаддгүй юм. Тэгэхээр бид жил болгоо хийгээд байна гэсэн үг. Тэгэхээр энэ бол зүгээр бид нар бол энэ бол энэ хариултыг бол зүгээр л нэг аргацаасаа хариулт одоо хутлаа хариулт гэж бид нар дүгнчихэ. Өөрөөр хэлбэл үгээр нүдэрээ харахад гэсэн тэр эвдрэгүү байгаа газар яагаас сольж байгаа. Төсөөлөгдсөн байсан ч тэр ажлыг зогсоогоод сангийн яамд тэр ажлыг гүйцэтгүүр босоож өгч болно шүү дээ. Хэрвээ одоо одоо улс эх орныхон төсөв, улс эх орныхон ирээдүйн хөгжилд санаа зовдөг мэрэгжилтэн дарга нар байгавал тийч бас харахаар байгаа хөөх. Гэтэл тихгүүгээр оо манах уулын энийг төсөөлсөн байсан гэсэн чинь дүүрэг төрүүлээ ээжлээ. Одоо манах хийгээд. Ийм кейсүүд бид нар дээр бас байна. Тэгэд өөртөөс нь асуухаар ийм иймэрхүү хариулт өгдөг. За бидтрийн зүгээс бол одоо ийм байж болохгүй ээ. Тэ? Стандарт, тэр лабораторийн хяналт дээрээс нь тэр зам бүхэлдээ эвдрэг байхад эвтэрсэн хэсгийг нь засдаг юм баригад дүртэл гаргаж ажилуулаач гэдэг. Бид нүр арга ороо бүр тийм зөвлөмж өгсөн шин. Тэгэнгүүт одоо ер нь дэлхийн аль ч улс ороо юм баригад гаргаад ч тийм үү те. Нийслэлийн цэсэр ажлын газрынхан чи өөртөө машинтай яваад дор бүрэн засдаг юм байхгүй. Тендер зарлал аж ахуйн нэгжүүдээр гүйцэтгэлдэг л болсон гэдэг. Тэгээ энэ цохон байгуултаас болоод яадаг вөхөр нөгөө гэрлийн шонгоос ч нөгөө нэг 220 те 380 та уцсны ингээд хоёр үзүүр нэгэ гараад ирцэн. Тэрнээс нь болоод хүүхэд тогон цохиулсан. Энтсэн. Тэрнээс олоод одоо жишээлбэл хүмүүс одоо жишээл бороотой ч гэдэг хүмүүсэл застаа шуурхтаа үйж явж хагаад бүдэрч галтарч ундаг, тэр нөхрөө ундаг асуудлууд ч өөр яж нэхэр. Дор өрн нь ингээд энэ Улаанбаатар хот чинь эзэнтэй юм бол ингээд иргэд тойроо тойрж яваад засруудын дор өрн хийх боломжтой байх чинь тэгж хийдэг өөрөө тогтсон байгуулга байхгүй байна. Энэ холбогдох мэрэгчлэнүүд бас тайлбар өгсөн байна л да. Нийслэлийн замын 70-80% шинчлэх шаардлагатай байгаа. За энгийн толбоор зүрийг заавал хэлээ солих хэрэгтэй гэдэг тайлбарыг өгсөн байна. Гэтэл одоо та дөрөв хэллээ худалдаа авах ажлыг их оройтж эхлүүлсэн, ажлыг их оройтж эхлүүлсэн, яг одоо үдээд бас энэ удирлын шин чанартай үед ингээд цаг хугацаа тохироогүй нөхцөлд бас ингээд иргэдэд хүндрэл чирэгдэл учруулж байна гэдэг дүгнэлт гараад зөвлөмжийг бас хүргүүлсэн гэдэг ингэ чинь. Гэтэл энэ дээр одоо яг адилхан тэмцэх газрын асуудал дээр ажиллаа, зөвлөмж хүргүүлээ, судалгаа хийж байна, хийж байна вэ гэдгийг иргэд ойлгохдоо энд авилга албан тушаалын асуудал үүсэж болзошгүй байна. Аль эсвэл үүссэн байна, тий? За үүссэн бол түүнийг одоо таслах, зогсоох, яш итгэл одоо өгөх нөхцөл байдлыг одоо урьд талах хэмжээг та бүхэн авч гэсэн үг. Аль эсвэл одоо бүр урьдчилан сэргийлэх байдлаар одоо хамгийн их шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ дээр би зөвхөн нэг зүйл хэлэх гээд байна л да. Юу вэ гэхээр 70-80% шинжлэх шаардлагатай байгаа гэдэг дүгнэлтийг энэ мэрэгчлэнүүд гаргасан юм бол яагаад одоо цаг дулаан үед ч юм уу, тийм ээ, удирлын шинж чанартай нөхцөлд дулааны удирлт замаа шинжлэхгүйрнээсээ одоо яагаад продюсер солиод байна вэ гэдэг дээр бас дахиад нэг асуудал үүсэж гарч ирж байгаа байхгүй юу, тийм ээ. Өчигдөр нийслэлийн холбогдох энэ мэрэгчлэнүүдээс нэг асуусан. Нийслэл бонд гаргаад 500 тэрбум төгрөг авц замынхаа засвар шинжилтэнтэй зарцуулах гэж байгаа юм билээ. Одоо нэг 270 орчим гарч чадгаа байхгүй. Тэгээд өөрсдөө хэлж байгаагаар болохоор мөнгө бүтэнгүүт нь бид нар хийсэн гэж байгаа.
Энэ нийслэлийн. Ер нь бол яг бид нар бэлтгэл ажлуудыг хийжсэн 4 сард эхний одоо чөлөл засварынхын ажил хийх зураг төслүүд нь гарсан гэдэг. Тийм л хэлэлдэ магадлага өдр нь орсон эхний ажлууд нь тийм л. За 5 сард хурлаар орсон, нийслэлд хурлаар орсон. За энэ өгсөн тайлбарыг ингээд би таа дүр уншчих юм бол юм ба. Нийслэлийн эрдэмтэн хүчтэй хурлын 2024 оны 4 сарын 29-ний өдрийн хуралдаанаар 500 тэрбум төгрөгийн дотоодын бонд гаргах тогтоолыг баталсан. Нийслэлийн иргэдийн хурал батлахтаа 4 сард батлсан байгааз. 4 сар чинь 7 ороод эхэлсэн үе яахгүй. Хэрэг нийслэлийн иргэдийн төлөөлөгчийн хурал 4 сард батлсан бол одоо тогтоол гаргаад энэ бонд гаргах шийдвэр гаргасан бол 25 онд магадгүй хийчихв болно шин. 25 он 1 сараас нь бодлого авалт зохион байгуулж болох байхгүй. За тэнгууд засгийн газрын 2024 оны 5 сарын 8-ны өдрийн хуралдаанаар 5 сарын 8-ны өдөр болсон байгааз. 8-ны өдрийн хуралдаанаар бонд гарах эцсийн шийдвэрийг баталсан. Ингээд бонд гарсан. Тэр 5 сард шийдвэр нь гарангууд одоо нэг худалдаа ажиллагаа нэг 6 7 сард ингэж явсараад тэнгууд нөгөө хичээл эхлэхдээ ингэж ерөөдөө зэгчиж чаа. Тэр энэ яаж юм ихээр нөгөө нэг яг отоо хийх хэрэгцээ шаардлагатай юу гэдгийг бодож үзсэн үү гэдгийг бас нийслэлийн нас. Тийм. Мэдээж хэрэг зам сарын ажлыг 2024 онд тодорхой хэмжээнд хийгээд тэгээд их засруу ажиллаа 2025 оныхон 1 сараас зарлаад тэгээд 3 сар 4 сар ч юм уу те ингээ 8 сар хичээл эхлэхээс өмнө дуусгах болох байсан уу гэдэг бас юм асуулт байгаа гэж байна. Би бол энэ дээр дүгнэлт хэлэхгүй, таас дүгнэлт бас хэлэхгүй байна. Гэхдээ энэ дээр бол өөрөө нийслэлийн удирдлагууд бол яагаад ийм шийдвэр гаргасан юм бэ гэдгийг бас ер нь олон нийтэд тайлбарлах хэрэгтэй л дээ. Гэхдээ ер нь яаж юм гэхээр иргэнд бид нэр ажил хийж байгаа бол иргэдэд төвөг чиргэлгүүл хийх ёстой. Төрийн байгууллагын ерөөсөө гол үүргэн тэр ялангуяа нийслэл гэдэг энэ аж ахуйн одоо ажил хийдэг тий энэ байгууллага бол яаж юм гэхээр аль болох иргэдэд төвөг чиргэлгүүл байх ёстой. Иргэдийн унтсан цагаар тий шөнийн цагаар ч юм уу цэсрэлт арчилтыг эсвэл одоо иргэдийн одоо чөлөөл хөл хөдөлгөөн багассан үед одоо яг амралтын үеэр 6 сарын сүүлээс 7 сарын сүүл хүртэл хугацаанд ч гэдэг юм уу тийм. Гэхдээ одоо иргэдийн гол бухимдаад байгаа асуудал таны хэлж байгаа дэрсэн гарч ичил ба шүү. Хүүхдүүд ингээд хичээлдээ явах гээд огтлоод цагаан дөрөгөө тийм лакан бажика өмсөд цөмхөө өөрөөд явах гэхээр зам дээр нь юм том том чулуунууд тавьчихсан. Эсвэл явган хүний замыг цолж ийн гэж баахан хилс хайрга цацаа тавьчихсан. Тэгээ нөгөө хүүхд чинь ингээд нөгөө сургууль дээр очихдоо гутлаа муухай олгочихгүй гэл ээж автайгаа хичээгэл сургууль цэцэрлэгт явж байгаа хөөх. Тэгэхээр агта тэмцэх газар уранч тэр нийслэл нийслэлийн гэсэн бид нар хэлж байгаа нь эргэн төвтэй ажилла. Иргэдийн ирэх ашиг яавал зөрчигдөхгүй байх уу? Яавал бохимдохгүй байх уу? Энэ дээр хамгийн гол нь бодлого боловсруулахтай гарахаа, шийдвэр гаргахтаа. Шийдвэр гаргахад нэг хэд хэдэн хүчин зүйлсөөд биш үү? Мөнгөтэй илүү. Тэ? Цаг хугацаанд нийцэж байгаа илүү. Ер нь иргэдэд ер нь төвөгдөл чиргэлтэй байх уугүй гээд энэ асуултуудыг өөрсдөө тавьж хагаад шийдвэр гаргах хэрэгтэй байхгүй шийдвэр гаргах юм. А гэтэл болохоор нийслэл болон одоо нийслэлийнхийг буруутгаад байгаа нь хаашийн ажил хийх гэж байгаа хүмүүс хил хамт бас ордог. Бас тэрийг бас бид нар бас альт нь харж явах хэрэгтэй. Гэхдээ энэ хүчин зүйлсүүдийг хараагүйгээс болоод одоо хотоороо улсаараа одоо ингээд стресстэй байгаа зүйл гарч байгаа нь бол үнэ тий. Юу нэ яг авилга тэмцэх газрын одоо чиг үүргийн тухайд бол одоо яш итгэл өгдөг байгуулга бол биш тийм ээ. Тийм манайх бол судлаад гимтэргийн шинжтэй гэж үзэх юм бол прокурор санал танилцуул. Прокурор бол шүүхэд шилжүүлэх хэсгийг шийдээд явна тийм ээ. Та түрүүн хэллээ кейсүүд тодорхой кейсүүд гарсан гэж. Жишээлбэл нийслэл дээр төсвөлсөн байсныг бид мдээгүй дүүрэг дээр дахин төсөв суулгаад төсөвт ажиллаа гүйтгэсэн гэх. Тэгэхээр нэг ажлыг хоёр газраас төсөв гаргах үүсгэсэн. Ийм кейсүүд бүр тодорхой гараад ирсэн байна тийм. За тэгвэл энэ дээр ямар харах хэмжээ авагдсан бэ? Ер нь явц ямар байна вэ? Бид бол яг үнийг ингээд за ийм асуудал болсон байна, тийм ээ гарсан байна. Тодорхой баримттай судалгаа шинжилгээ мэдээж танаа шинжээч нар ажиллаж байгаа тийм ээ. Комиссарууд бас ажиллаж байгаа. Тэгэхээр яг ийм тодорхой кейсүүд дээр ямар арга хэмжээ авч явдаг юм бэ гэдэг нь бас их сонирн байна л да. Энэ бол үрдөнгийн асуудал. Тийм. Альта тэмцэх газарт иргэд гомдлох юм бол альта тэмцэх газар шалгадیں۔ Тэр нь зөрчлийн шин чанартай байна уу? Гимдэргийн шин чанартай байна уу гэдгээс хамаарат харьцаа адилгүй шийдэгдэнэ. За мөн альта тэмцэх газрын ялангуяа энэ өрсөн сэргийлэх соёон гүйрүүлэх хилцсэн комиссаруудын
ажлын байрны тодорхойлолтон дээр хэвлэл мэдээллийн хэрэгслээр гаргасан авилгын гэмтрэг ашиг сонирхлын зөрчилтэй холбоотой мэдээллийн дагуу ажиллах гэж өргөөр гэдэг хэвхэв. Миний жишээл ажлын байрны тодорхойлолтон дээр. Тэгэхээр өөрөөр л иргэд ингээд нэг сошиал дээр тавигдсан мэдээллийн дагуу ингээд уурлал ингээд бохимдал бохимдсон шүү дээ энэ холбогдохгүй бол шалгадаг болов. Алтай тэмцэх газар яг манай хамаарлын асуудал байх юм бол халамжчлалт эрх мэдлийн халамжчлалын байдлаа уруул ашигсан ахуулын гэмтэр толбогсон ч гэдэм эсвэл хүн сурталч хэрэгдэл ёс зүйл гаргасан толботой юм хамаа манай комиссарууд угаасаа тэр нь ажлын байрны тодорхойлолтод заасан мэддэг учраас ийм сайт дээр энэ мэдээллийн хэрэгсэл дээр ийм иргэн сошиал хуудсан дээр тавьжээ. Энийг дагуу ажиллаж болох уу гэд удирдах халамжчлалтнаа танилцаад удирдах халамжчлалаас холбогдох арга хэмжээг авах ч гэдэм үү те судалж үзээ танилцуулж гэдэм үү чиглэл өгөөд бид тэр шалгаад үздэг. За яг таны саяны асуусан асуултан дээр одоо жишээл энэ дэд бүтцийн байгуулалттай холбоотой асуудал дээр хамт тэр дүүргүүд нэг ажил хийгээл нийслэл нэг ажил хийдэг дээр хариулт өгөх юм бол бид нөгөө өөрсдөө нөгөө нэг бидаа судалсан боيو нөгөө сошиал хуудсан дээр тавьчихсан асуудлууд гомдлын дагуу биш бидаа судалсан учраас гомдлын дагуу бас судалсанч бас байдаг тийм. За энэ асуудлууд дээр судалж үзээд за мөн хилцүүлгийн шатанда бас нөгөө хилцүүлт оролцогч нар ер нь энийг гэмтэргийн гэж шинжтэй гэж үзэж байна. Манай удирдлагын зүгээс бас энэ наачи гэмтэргийн шинжтэй гэж магадгүй юм шүү гэсэн зүйл дээр ялангуяа хөлтөд тэмцэх газар өрсөн сэргийлэх сайн хөдөлсөл ажиллах яадгүй хэр гэмтэргийн шинжтэй гэсэн асуудлуудаа мөрдөн шалгах хэлцэргөө шилжүүлдэг үү. Мөрдөн шалгах хэлцэл холбогдох арга хэмжээг аваад нотлогтоод явах юм бол прокурорын зөвшөөрлөөр хэрэг үүсэх одоо тэр дараагийн шатнаа гэж явдаг юм байна. Эхний шатнд шийдэгдэж явж байгаа нь одоо жишээлбэл 2000 одоо бид нар марчаад байгаа болохоос өвөл бид нар юун дээр бухимдлаа? Давсан дээр, бодсон дээр бид нар бухимдсан шүү дээ. Цацаад байгаа мөртлөө энэ чинь өөрөө хөлдөд нь шүү дээ. Замын төвчрөл арилахгүй шүү дээ. Энэ чанаргүй үед бодсноос ч юм болоо, давснаас ч юм болоод яваад шүү дээ. Бид нар жишээлбэл яг энэ давс бодсод холбоотой асуудлаар хилцүүлэг хийгээд тэгээ манай авилта тэмцэх газар олон нийтийн зөвлөлийн дараа Ганбатар хилцүүлэг дээр суугаад энэ та бүгдийн ярилцаад байгаа асуудал гэмтэргийн хинчтэй шүү дээ. Тэгээ өрсөн сэргийн сайн гүрэлцсэн хилчээс гэмтэргийн шинжтэй гэж үүч. Энийг мөрдөн шалгах хэлцээр шалгуулах санал тань гээд мөрдөн шалгах хэлцээр одоо шалгалтын ажиллагаа үргэлжлээд тэр шалгалтын ажиллагааны үр дүнд одоогийн байдлаар тогтоогдсон асуудал нь юу гэхээр нийслэлд өнгөрсөн жил давс бодис нийлүүлсэн 6 компани байгаль орчны аялч усны яамнаас химийн бодис ашиглахтай холбоотой тусгай шүүрл авахгүй байсан. Химийн бодис чинь тавд хоёр очиод худалдаж аваад өөрөлтгээд зарж худалдан борлуулах хэрэг байхгүй шүү дээ. Заавал байгаль орчны аялч усны яамын химийн бодис хүрээлэн орчныхын тэр химийн бодис хариуц ахлахгүй юу тэр хүрээлэн буу орчны тэр газрынхын нэгжсэн тэр зөвшөөрлийг авдаг. Гэтэл нийслэл өөрөө нийслэлийн худалдаж авсан тэр компаниуд нь тусгай зөвшөөрлөгүй байсан байх жишээтэй. Иймэрхүү гэмтэргийн шинжтэй нэлээд ноцтой асуудлууд бол үгүй гардаг. Арга хэмжээ авагдсан уу? Арга хэмжээ одоо яг шалгалтын ажил бол яг жишээл энэ дэр явж байгаа. Мэдээж хэрэг нөгөө шинжээж томилогдно. Авилтад яг авилгын гэмтэргийг манай иргэд бас ингэдэг шууд тулгаан гэмтэрэгтэй адилхан ч юм уу ингэдэг нэг юм их хурдан шидэгдчих болов гэж бас ингэдэг ойлгоод байдаг. Хурдан шидэгдэх бас шидэгдэхэд хүндрэлтэй зүйл нь юу гэдэг юм бэ? Заавал шинжээж томилдог. Хохирлын шинжээж те. Тэрээс нь яг энэ дүгнэлтүүд нь өөрөө зөв юм уу? Энэ орулж исэн одоо компаниуд чинь яг тэр зориултынхаа бодис нь орулж исэн юм уу гэдэг нугаад яг чиглэл чиглэлийн шинжээч нар томилж иж шүүхт ирэхсэн баримт болоод шидэгдэх байхгүй. Тэгвэл шүүх ч гэдэм үү прокурорын байгууллага авилта тэмцэх газар өөрсдөө үзмжээрээ бас материалыг дэшегээ шилжүүлээ шалгуулах гэж шүүхт шилжүүлж болохгүй шүү дээ. Тэгэхээр эцсийн байдлаар шүүх ишээ дээр гараагүй байгаа гэж ойлгох үү? Тий, одоогийн шатан дээр жишээл давс бодисны асуудал бол жишээл матрик мөрөглүүлээ шалагдчихж байгаа. Ийм асуудал байна. За энэ явган замын автантай холбоотой асуудал бол дүүрүүд дээр бол нөгөө гарсан кейсүүдээс хамаарат шалагдаад бас шийдэгдэж явсан кейсүүд бол байна. А зүгээр ер нь ингээд нэг хараад хахад яг төсвийн өрнгийг хэмнчи, ажлыг яг зөв хийчи, иргэдэд хүндрэл чиглэлөөр хийчи гэдэг бид нар зүгээр нэгэн дүгнэлтийг хараад хахад бол ер нь байгуулга удирж байгаа удирдлагаасаа л болд юм гэж хараад. Тий. Жишээлбэл сайн бас муу кейсүүд ажиглах сайн кейс байна. Хаан улд дүүрэг явган замын хавтангууд эвдэрэгөөс хавтангуудаа аваачаад тэр өнгөрсөн жилөө тэр хаан уулын тэр ахуй үйлчлэгээний төв юм алтлын тэр нэг замын хуртлах хотлын нэг боржирууд юунуудыг сольсон. Явган замын хавтангуудыг сольсон. Тэгээ тэрийгээ сольчоод хайцсан байхад нь налах дүүргийн тамгын газрын дарга нь өөрөө явж очингуудаа эвдэрэг үнүүдийг ялгаж авангуудаа налах дүүрэг дотроо
явган зам автан чинь хийцмэж байгаа ч гэдэг юм. Тэр чинь өөрөө татвар төлөгчдийн мөнгө төсвийн мөнгийг ариу гамтаа хэрэглэх, үр ашигтай захиран зарцуулах юм бүтээн байгуулалтуудыг баг зардлаар ямар байдлаар хийж болох юм те. Болох юм гэдэг нь ус удирдлагын манлайлтаа холбоотой асуудал. Бид нар ч гэсэн энэ төрийн байгууллагуудад сургалт хийх, сургалт мэдээлэл хийхтэй удирдлагын манлайлтыг харуулач. Ажиллагаа тэмцэх удирдлагын манлайлал энэ төрийн байгууллагууд маш хэрэгтэй байна гэдэг мэдээлэл бас өгдөг. Тодорхой өвлийн мэдээллийн хэрэгслүүдээр энэ нийслэлийн замын хөгжлийн газрынхны хамаарал бүх этгээдүүдийн компани яг энэ авто замын харшлах солих ажлуудыг одоо авч байна гэдэг мэдээлэл бас гарсан байлээ. Нэр бүхий иргэд, нэр бүхий компаниудын нэрс гэх мэтлэн ил болсон мэдээллүүдийг олон нийт уншиж бас өөр өөрсдийн дүгнэлтэд хийсэн байсан. Тэгэхээр энэ дээр хяналт шалгалтын ажил ер нь явагдаж байна уу? Шинжээч нар томилогдсон уу? Үнэхээр нийслэлийн замын хөгжлийн газрынхны одоо хамгаалалт хийхэд шалгалтын ажиллагаа бол хийгдэж байгаа. Шалгалтын ажиллагаа хийж байгаа. А зөвхөн шалгалтын ажиллагаатай холбоотой нарийн мэдээллийг өг. Би өөрөө субъект биш. Би ч нөгөө мөрдөгч биш, нөгөө урьдсан сэргийлэх ажилтан буюу шалтгаан нөхцөлийг ол тогтоох гол одоо ер нь судалгааны гол ажил хийдэг хүн гэх юм уу? Ийм хүн ба. А зөвхөн нийслэлийн ард иргэдтэй хандаад хэлэхэд бол та бүгд бас бити их стресс дээр холбогдох хэн шалгалтын байгууллагууд нь ажиллаж байгаа. Мэдээж хэрэг мэрэгжлийн төгөлтүүдтэй бас ингээ гаргана гэдгийг бас ингээ хэлмээр байгаа. Тэгэхгүй бол яг улс их орондоо нийслэлт болж байгаа үйл ажиллагаанд санаа зовж байгаа бохимдж байгаа иргэдийн бол зөв. Тэ зөв. Тэгтээ одоо бас бидний зүгээс бас хэлэхэд альта тэмцэх газар бол яг энэ дээр хяналтаад ажиллаж байгаа шүү гэдгээс иргэдийн хэлмээр байгаа. За өчигдөр би нэг лайв үзсэн тэр нэг замын компаниуд болон бас нийслэлийн бас удирдлагууд бас иргэдэд хариулт өгөөд байгаа шүү лээ. Иргэд мэдээлгүйгээс болоод буруу ойлгоод биднийг хартаад байна гэдэг. Бас тийм өнцгөөс лайв хийж авах нь хэвлэн байгаа хийж авахтай хэлж авах шүү лээ. Энд дөр бол бид нар өчигдөр бас нийслэлийн юу хийсэн ихээр иргэд мэдээлээгүй байна гэдэг бол энэ ажлыг хийж байгаа хүмүүс өөрсдөө мэдээлэл өгүүлэнэ гэсэн. Иргэд заавал өөрсдөө мэдээлэл олж авах алдгүй. Харин олон нийгмийн гол одоо үндэс суурьч өөрөө юм ихээр төрийн байгууллага буюу энэ улс орныг удирдах байгаа хүмүүсийг хэн томилж байгаа вэ? Иргэд томилж байгаа. Өөрөөр хэлбэл чөлөөт сонгуулийн зарчмаараа одоо төрийн одоо эрх барих дээд шатны байгууллага маань ингээд иргэдийн дундаас гарч ичжээ шүү дээ. Арчлал ард түмний засгийн газраа гэдэгтэй сонгуулийн зарчмаар. А харин иргэдийн дундаас гарч ирсэн хүмүүс ямар үүрэгтэй вэ? Иргэдийн өнцгөөс хийгээд иргэдийн одоо эрх ашигыг одоо чинь хамгаалах ажил хийгээд улс орныг хөгжүүлэх ажлыг иргэгээд хийсэн ажлаа олон нийтэд мэдээлэх нь өөрөө нийтийн мэдээлэл хэлт байдлын тухай хувь буюу энэ ил тод байдлыг ил тод одоо үйл ажиллагаа танилцуулж ийм ажлууд мэнэ. Гэтэл манай өчигдөр одоо чинь гасан тэр автомобиль компаниуд ч гэдэм үү тэр хэлийн баг оролж хийжсэн тэр лайвыг үзэх чинь яа ч юм хэрэг иргэд мэдээлэх учраас би тэр бороо ойлгоод байна. Мэдээлэх үүрэг нь өөрөө энэ ажил хариуцж байгаа хүмүүс юм лээ. Ажил шүү дээ. Тэ? Түрүүн таны араас би бас нэг зүйлийг анзаарлаа. Жишээ нь хамгийн дүрэгт одоо хийгдсэн байсан авто замын хашлагын ажлын үр дүнд бүтэн байсан тэр авто замын хашлагыг налах дүрэгт аваачаад хэрэглэсэн гэж байна. Тэгэхээр үндсэндээ яг хашлаг биш нөгөө явган замын автан шүү. Явган замын автан. Тэгэхээр явган замын автан солих шаардлагагүй байхад солиод ашиглалтаас гаргасан байсныг өөр нэг дүүрэг тэрийг олж аваачаад ашиглаж байна гэдэг бол таавал дүүрэгийн одоо ажил гүйцэтгэгч нар дээр ашиг сонирхлын зөрчил байсан гэж ойлгох уу? Энэ дээр ерөнхий хэл шалгалтын үйл ажиллагаа явагддаг уу? Ашиг сонирхлын зөрчил гэдэг нэг л одоо шалтгааныхаа нэг яваад байгаа. Энэ одоо бүх байгаа болохгүй асуудал нэг. Одоо жишээлбэл ашиг сонирхлын зөрчил гэдэг чинь магадгүй юм байж болно шүү дээ. Тэр дүүрэг удирж байгаа хүний компани тендер авч өгөөд мөнгө авах гэж байгаа юм уу тий. Энийг ашиг сонирхлын зөрчил гэж үзэн шүү дээ. Эсвэл хамгаалалгүй этгээдээ тендер өгөх гэж чит юм уу? Ингээч нэг чинь өөр нэг л хүнцэг байгаа даа. А харин энэ явган замын хавтанг яагаад солиод байгаа юм гэхээр хоёулаа түрүү нэг асуудал нэрсэн шүү дээ. Нөгөө нэг шалтгаан уялдаа холбоогүй гэдэг нэг байна. А дараачих нь болохоор судалгаа шинжилгээ хийхгүй байна. За жишээлбэл яг хаан улс дүүргийн өнгөрсөн жилийн хийсэн ажлыг бид нар газар дээр нь очиод баримтчгийг гаргуулж аваад судлаад үзэхээр ямар нөхцөл байдалтай байсан гэхээр иргэдийн хурал яг энд ийм ажил хийнэ гэж төсөв баталсан шүү дээ. Тэгээд төсвийн дагуулгүй гүйцэтгэсэн ажил. Тийм, дүүргийн талцсаг дарганы хамгийн газрын мэрэгчлүүдэнд хийж байгаа.
Тэг нэгдэлтэ харахаар нэрэл засгийн дарганы хамгийн газрын мэрэгчнүүч гүйцэтгэгчийг үүрэгтэй хүмүүс юм чинь. Батлагдсан төсөв төр ажлыг хийх ёстой байдаг. За тэгвэл иргэдийн хурал яагаад энийг батлсан бэ гэдэг нь асуудал байна. За иргэдийн хурал ер нь ганцхан хаанууд үүргэхгүй бус төргүүдээр ингээ хараад үзэхэд ер нь иргэдийн дундаас гарч ичээд одоо одоо орон төлөвийн сонгуул болох гэж штэ. Тэгээд за сонгуультай холбоотой явлаа нэг юм яриад яг уу. Гэхдээ орон төлөвийн сонгуул сонгуулаар гарч ирсэн иргэдийн хурлын төлөөлөгч нар гарч чад тэ. Иргэдийн хурлын төлөөлөгч нар болохоор ямар амбицтай байдгийг хэр яг өөрхийн сонгогдсон хэсгийг төгчлөх гэдэг. Гоёогоог нөхшөө гоё болох гэдэг. Эсвэл одоо солих шаардлагагүй юм солино гэдэг одоо төсөв оруулаад иргэдийн хурал дээр баталчихдаг. Тэр нүү төсвийн төсөлд хилсэж явах явцын хяналттай холбоотой нэг асуудал байдаг. А дээрээс нь шаардлагагүй одоо жишээлбэл энэ ажил байна гэдгийг одоо жишээлбэл одоо тэр дүгнээд тэр яг ажил гүйцэтгэж явах үедээ болдогч гэдэг юм уу. Ийм асуудлууд манай тэр ерөөсөө тэр тогтоог өвшөөгөө одоо маш олон ингэ шалтгааны хүсэл байгаа юм л дээ. Жишээл хаан уул дээр л яг тийм асуудал гарсан. Иргэдийн хурал нь баталсан бид нар ингээд хийхээс өөр аргагүй хийж байгаа гэдэг. Тэгэхээр арга хэмжээ авагдаа. Гэтэл өөрсдийнх нь яг тэр бол юун дээр бол хаан уул дээр бол бас нэг нөхцөл байдлын юм шигээр явган замын хавтангууд нь болохоор за ховчлаад гарахад хэцүү. Хөтч хавт нь бол нийтээр эвдэрсэн. А яг нөгөө нэг жирийн хүн явдаг жишээл тэр нөгөө хавтангууд нь болохоор бүтэн. За зарим нэг нь нэвтэрсэн ч гэдэм юм уу. Тэгээ бид нар болохоор юу гэж хэлсэн гэхээр та нар энэ их ажил болоод ийм их мөнгө зарцуулж байгаа зөвхөн хөтөч автангийн засахгүй яасан бэ? Гимтэлтэй хэсгийн засахгүй яасан бэ гэдэг. Тэгээ би түрүүний яриад байдаг нөгөө нэг нийслэл болон дүүргүүд төр зөвхөн гимтэлтэй хэсгийг засдаг баригадууд гэж юу байдаг. Заавал тендер зардаг. Одоо ч үлд авцамын ингээ нөхөс идэг компаниуд нь шүү дээ. Компани одоо ч үлд тендер зарлаа гэд бас орж идэг компаниуд бас байхгүй. Зөвхөн нөхөс их тер жишээлбэл тендер зарлаа. А өмнө нь бол хуучин бол яадаг байсан гэхээр одоо нийслэлч гэдэг юм уу одоо нийслэлийн төр холбогдох одоо тогтцолт авцам засвар үйлчлэл зарчлалын компаниуд нөгөө орон төлөөлөгч газрууд нь болохоор яадаг вэ өөртөө засвар хийгээл дорд орон засаа авчдаг гэсэн чинь тэгээ ийм одоо менежментиг бас хийгүүл яад юм бэ гэхдээ бас нийслэлд бас яг тэр чиглэлийг бас өөх одоо чиглэлийг ч одоо зөвлөгөө өгөх хэрэгтэй хэцүү энэ өөр менежментийн нийслэл өөрөө хариуцж байгаа а нийслэлийн хувьд бол хилдэг байнгын ингэж нөгөө нэг засварын баригадууд ажиллахаар эсэргээрээ төсөв төртөг өндөр байдаг. Мэргэжлийн компаниудаар нь тендер сонгож шалруулад эвдэрлүүдийг судалж тогтоогоод засах юм бол өөрөө үр дүнтэй байдаг гэж нэгтэлтэй харагдаад байна. Гэхдээ тендер зарлаа, эвдэрлийн тогтоолоо, судалгаа хийлээ, тендер зарлаа, заслаа гэдгээр нөгөө авцам дээр нөгөө нөхөөсчээд байгаа тэрийг дороо засахгүй удаад байдаг ч бас тэрнтэй бас холбоотой. Ингээ маш олон ингэж нэг юм одоо цэгцлэх хэвээр юмуд байгаа. Гадаад улс оронд яадын, Солонгосчд, Японд яадын, манай энэ Оросын улбаны улсад одоо хойд төрч яадын, Хятад яадын гэдэг энэ олон одоо туршлагатай одоо зам байрлал хөгжсөн газруудаас туршлагыг аваад үйл ажиллагаа сайжруулаачээ гэдэг асуудлыг бид нар нийслэл болон энэ барилгын яам, зам тээврийн яам, эрчимчлэлийн яамд хандлал хийдэг. За та бид хоёрын ярилцах цаг үндсэндээ дуусч байна. 2 минут үлдсэн байна. Гэхдээ би энэ бүхний төгсгөл тас нэг асуулт асуухыг хүсэж байна. Өмнөх засгийн газрын гишүүн буюу хуульч дотоод хэргийн сайд их хоёр бол нэг жилийн өмнө бас тодорхой баримтуудыг дэгдэжсэн байна. Энэ юу вэ гэхээр авилга албан тушаалын гимт хэрэгт оногдулж байгаа яш шитгэл хитрхийн хөнгөн буюу зөвхөн одоо торгох байдлаар яш шитгэл оногдулж байна гэсэн байна. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол хэвчлэн шүгээс оногдулж байгаа. Тэгэхээр өнгөрсөн жилийн 11 сард энэ мэдээллийг өгчээсэн байна. Жишээ нь одоо 2.7 тэрбум төгрөгийн авилга оногдулсан яш шитгэл нь 20 сая төгрөгийн торох ял байсан гэх мэт чинь тийм. Тэгэхээр одоо мөрдөгдөж байгаа энэ авилга албан тушаалын хэрэгт холбогдсон этгээдүүдэд оногдуулах ял шитгэлийн бодлого нь ямар байгаа энэ чангарсан уу? Тийм ээ одоо мөрдөгдөж байгаа хуулийн талаар хоёлоо тодорхой мэдээллийг өгөөд ярилцлагаа дуусгахыг хүсэж байна. За таны асуусан асуулт нэлээд өргөн үрээтэй би дангаараа бас хариулт хүндрэлтэй. А тэгтээ яг хуу миний зүгээр ойлгож байгаа гоогор бол ойлгож байгаа сая өсөн эргүүлийн тусгай ангийн 22 дугаар бүлэг бол авилгын гинтергийг зөрчсөн бүлэг л дээ. 22-ын 1-нд эрх мэдэл халамж чалан байдлаар оруулаа ашиглах гэл те. 22-ын 3 нь одоо шил хахуул авах өгөхтэй холбоотой 22 3 4 гэд. За үнсэлгүй хөрмжөх гэл одоо төр аль багш нарт сүүлийн жилүүдэд нь 2017 он 7 сарын 1-ээс хойш орчсон юм зохицуултууд ингээд шинэ заалтууд байгаа. Ерөнхийд бол ялын бодлого авилгын гинтергийг шалгахтай холбоотой энэ шалгах шийдвэрлэлтэй холбоотой эрх зүйн орчингууд бол сайжирч байгаа. Ялангуяа бид нэр 1989 онд хамгийн сүүлд нөгөө гадаад гадагшаа алдагдсан хөрөнгийг буцаан авахтай холбоотой ер нь
гадаад улсын орн мөрдөн шалтгаан ажиллагаа явуулахад холбоотой эрхцөө харилцансаа үзэл гэрээ гэж байдгийг. Тэр гэрээ 1989 онд хамгийн сүүлд байгуулагдсан байсан. Гэтэл манай байгууллагын холбогдох албан тушаалтнуудаас сайн ажилласны үр дүнд гадаад харилцааг сайн авч явсан үед 20 гаруй улсын орнтой эрхцөө харилцансаа ажиллах гэрээг байгуулж чадсны үр дүнд бид нөнгөсөн одоо 3 жилийн байдлаар гаднаас нилээдгүй хөрөнгийг авч чадсан. Жишээлбэл Их Британь, Ирландын нэгдсэн банк улсаас одоо тодорхой хэмжээний одоо мөнгө болон үйл хөдлөлийн хөрөнгүүдийг татаж авсан. Вэн Виржиний арлуудаас хөрөнгүүдийг дасан дагуу хөрөнгүүдийг битүүмжилж бас хурааж авч чадсан ч гэдэг юм. Ингээд үр дүнгүүд байгаа. За, ялын бодлогогүй одоо энэ санкц гэж манай хуулийнхын хэлтий. Хариуцлага хүлээх нь өөрөө чанга өнөөс бол байна уу те. Санкц нь бол миний хувьд бол хангалттай бас төвшөнд очисон гэж бодож байгаа. Ялангуяа нөгөө нүүрсний хэрэг гэл нэг чагсаал цуглааны 2 жил өмнө болсон шүү дээ. 12 сарын сүүлээр он гарах гэж ахгүй юм болсон. За, энтэй холбогдуулаад засгийн газар буюу улсын хурлаас өнгөрсөн одоо жишээ засгийн газар улсын хурлаас нэлээд өндөр манлайлал үзүүлээд ялын бодлогыг чангадах ажлыг маш богино хугацаанд хийсэн. 20 хүртэлх жилийн 20 ялтай байгаа даа. Нэг жил ингээд 20 ял аваад торгуулад гардаг ч гэдэг юм уу тийм байхгүй. А тийм манай иргэдийн бас нэг андуураад байдаг бас олон нийтэд бас нэг ойлголтын зөрүүг нь арилгах гэдэг бид нар шимжэлрээд ч гэдэг юм босд ингээд хэлмэдлийн эрхлэлээр ашиглаад түгээд идэх. Гэтэ бас нэгцэн ойлголттой болж чадахгүй андуураад байдаг юм юм ихээр гинт хэрэг хийсэн хүнийг зур торгоо явуулчлаа гэдээ хэдэг. Бид нар нөө хохирлоо нөхөн төлүүлчээд торгоод явуулдаг байхгүй. Тэр хүн улсад 100 сая төгрөний хохирлооч үүсч болно. 100 сая төгрөний хохирлыг бид нар нөхөн төлүүлж чаа. За, тэгээд дээрэс нь торгох ялан шийтгэл ингээд бас оногдвол яг ямар үйлдэлд ямар байдлаар яаж үйлдсэн хохирлын хэмжээ нь ямар вэ гэдгээс ашиглаад харилцан адилгүй одоо 20 хүртэлх жил хүртэл юм ялын бодлоготой явж байгаа. А багтгүй эсэргээрээ зарим одоо олон улсын байгууллагын зүгээс манай нэрний нийгмийн байгууллагын зүгээс яаж юм хэр бид нар тань нэг асуулт ярьдаг. Та нар хоржоохын оронд хөрөнгөний хураа харгамж авах. Тэ? Торгуулийн мөнгөн дүнгээ өндөрсгөх. Өөрөөр хэлбэл гэр бүлийн хамтын хөрөнгөний хураадаг ч гэдэм үү, тэ? Ялангуяа одоо манай чинь нэг хүндрэлтэй юм нэм баа ш. Эхнэр нөхөр хоёр одоо жишээлбэл хамт амьдарч ялаа. Айл нэг нь аглан гинтэрэгт холбогдлоо. Тэнгүүд хохирол нөхөн төлөвлөх гингүүд гэр бүлийн хамтын хөрөнгөө гээд өөрснө одоо хөрөнгөний бас хурааж авах. Одоо шүүхэн шийдвэр гүйцэтгэх газрынхан хөрөнгө хуцааж нөгөө хохирол нөхөн төлөвлөх ажил дээр бас саад тууршдгууд өчрдөг. Тэгэхээр аль нь зүв байх юм? Монгол хүмүүсийн одоо энэ зан характер, нүүлдэр, үйлдэл одоо энэ амьдралын хэм маягт нь аль хариуцлага нь өөрөө нөлөөлж чадах юм? Хариуцлага гэж өөрөө нөлөөллөөр яаж юм ихэр тэр үйлдэл дахин хийхгүй байх тийм бас нэг айлгсан л одоо үйлдэл шүү дээ. Гэтэл тэр хариуцлага нь өөрөө таны хэлээд байгаагаар энэ нөгөө дицэл харилсан их хоёргоо хэлээд байгаагаар сул ах юм бол мэдээж хэрэг хүн айхгүй зөрчил гаргана. Намаг одоо чөлөөл гацгүй газараа гарч байгаа тохиолдолд хариуцлага хүлээлгдэхгүй эсвэл торгуунт нь одоо мөнгөнд торгуулсан 500 төгрөг байх юм бол 500 төгрөг шттэй гэдэг одоо чөлөөл яарч байгаа үед мөнгө гарах юм бас боломжтой шв. Тэгэхээр энэ хариуцлага нь иргэдэд энэ албан тушаалтнуудад хэрхэн нөлөөлж чадах вэ гэдэг тэр дүнжилгээ судалгааг хийсэн хэж ил ялын бодлогыг чангадах уу, сулрах байх уу, ер нь ямар байх хэв. Одоо манай бас иргэдийн бас хүмүүс тэр нөгөө ял амилцахгүй юу, хэрэгээ хүлээх юм бол энэ хүмүүс нь торгуул аваад байна. Нэгдэлтээ өөрөө энэ өөрөө мөрдөн шалтгаан ажиллагаа буюу усад учирсан хохирлын хүн төлөөлөх ажиллагаан дээр маш богино хугацаанд шийдэх давааталтай байдаг байхгүй. Жишээ нь за биений хувьд бол гин буруутай байна гэж үзлээ. За гин буруутай байна гэж үзэж байгаа бол юу байна? Би усад хохирлоо төлчихье. Тэгээд торгуулийн ял авчиж гэдэг юм. Ийм үр дүнтэй бол кейсүүд байдаг. Заавал тэр үнийг олон жил усын зардлаар хориод хүмүүжүүлэх гээд байх бас тийм бас тийм шаардлагагүй байх байж болно. Энийг бол ерний нийгмийн байгууллагад олон улсын байгууллагууд бол бид нарт л хэлдэг. Чангатгаад өөрөө бас үр дүнтэй бас байна гэсэн байхгүй шүү. Тэгээд олон улсад мөрдөгддөг дүрм журмыг дагах мөн одоо судалгаа шинжилгээний асуудлуудыг бас нэлээд сайтар хийж, олон төрлийн судалгаатаа байж ч үр дүн гарна гэдэг тасаа хэлж байна тийм ээ. За, өнөөдрийн ярилцлага энд хүрээд дуусч байна. Тэгээд ярилцлага тэмцэх газрын урьдчилсан сэргийлэг соён гээгэрүүл хэлцээний дид бүтцийн салбар хариуцсан ахлах ажилтан, ахлах комиссар тэр биш өнөөдрийн чөлөөт ярилцлагын зочин байлаа. 60 минутын туршид манай эфирт шууд ярилцсан танд баярлалаа. Та бүхний ажилд амжилт хүсье. За, баярлалаа. Та бүгдийг бас урьж оролцуулсан баярлалаа. За, үзэгчдээ эх 7 хоногт цоо шин дугаартаагаар энэ студид те шин зочин тагаар иргэ болцгийг түр баяртай.